Sub-Ros still not playing, nigga. Yo, that's classy. Зөвхөн өдөр байсан зөндөн удаа түүний заасан зөвхөн түүний гэсэн сэтгэл мэн Хошуу дүүрэн тэсэн хайрандаа би хадуулахдаа нилүү чүцээгүй удаа Надад байхгүй гэдэй болсон одоо надаг хамгүй садаа Ажил төрөл амда зугаа зингал надад дэвэгүй Ашиг хонжа асан жигсэн зүгээ сугаад нэмэргүй Амдалдын төлөө би уушлах замаа хурдаа жисэн Надад зогсох хэрэг байхгүй гэдгийг мэдэж гэсэн Надад байсан үгсүү зүгээр хөвөрн гасаар уушлах дээдсэн сэтгэлийн мэн Эрцэв шиг болон чиний зүйхэн дольлог Байгээ би оных болон гэдгээ мэдэж байгаа зүйлээ би хичэл байгаа зүйлээс илүү гарна одоо хичээсэн Надад байсан бүгдийг авсан хинч чамаа байхгүй гэж надад хэлээд нэмэргүй Өгч үйлсэн ойлгосонгүй хийлүүлүүл бол надад ямарч нэмэр байгаагүй Энэс илүү гарна гэдгээ мэдэж мэн ахын дүү одоо хичээ гэхдээ бүгдийг хий Амьдрал ямар гэдгийг ахиж битгий энд юугээр бүхцүүлийг гэж хий Хөдөлмөр их хөдөлдөө хүссэн усгаад үз хүн чамад хүч нэмэр бүгдийг нь хитсэдэг Надад байсан бүхэн гэхдээ бүгдийг аваад дуусан Надад гэсэн бүгдийг дуусахад Надад бүхэн зүйлээ кайсан Аж аргал чимнө зүхэн зүхэн түүнийг мэдэсэн Амдалынхан төлөө зүхэн түүдэ би амдал байсан Аж аргал гэдэг хандэ мүнг түүгэр нэхөр биш Амдалын төлөө сайхан онсахад бүгдийг авчадан Хөтлөө мүлсө түлсө гарах дэгсэн захчий бүгдийг чатан Үн чанар гэдэг болбол хүний амдал бүгдийг тул Ирэн бараа бүгдийг тулхад ингийн амдал олон байх Айдгэн сэтгэн хай бүгдийг тулн бүгдийг таана мэдэж авсан зүйлээс илүү гарна гэж бодсоо бүгнийг дуулахад надад байсан бүх зүйлээс илүү гасаа хамтаа байхаа сайхан байсан дуусах бүрийг санахдаа хамгийн сайнаа дуусах үсэх хүнийгээ би бодохдоо сайхан зүйлийг хийж би сайхан зүйлийг бодсоо сансарсуу бас сайхан чиний сэтгэл зүйлхэн хайрыг би тань бас хамгийн сайныг тань хүслээ би зан гэтэх хүн бүрий цаа утга байгаа мэдэрсэн утга байдгийг хитэрсэн Одоо Монгол бүх зүйл хитэс арай даварсан завхарсан биз дээ даварсан надад байсан бүх үгтэй бүгдийг дуулаад ирсэн намайг гэсэн бүх үгтэй надад тэргий хийсэн аж аргалтай байсан мөчө амьдал боловс дуулгасан ахиж одохгүй зүйлийг би түүндээ би хөөгсөн надад байгаа зүйлийг одоо гэртээ түүний тайлбарцаа надад юу ч байсан хамаагүй бүгдийг дуулаад чалсаа хэрэггүй зүйл хамаа байхгүй хинчиний мэдэхгүй энэ шил ухаар гэдэг нүгэж ам нэмэргүй одоо чи бол миний хүсэл гэртээ зүрхлээ байгаа Асан бара кара шидэг Амдал чадлахтай ха Амдал гэдэг сайхан жисэн ажалахлын ихлэлэн Амдал ямур гэдэг мэтэн ото мини тууны ихлэлэн Хэсэг болон гэхтэй нүсэн үши замнахгүй Энэг нэг түлтө дуулаад ямур чилэггүй Үнсүүд мэн хөвсэн гэхтэй зүйлэг модож байгаа да Үнэд маша матн гэхтэй зүүхэн түүний гаса Үнд байгаа зүйлэг кай Үнд зүйлэг сэлдонга Үнэд маша мат зүүхэн түүний дэгэл бай Үнд зүйлэг кай зүхэн чамтай лавд байна Энэ бол ажаан гэмэд Амдал бол завтай гэхтээ амдал төлөө дуулах хэрэгтэй ажиллах мэдсэн бол халгыг онголох хэрэгтэй чамд байгаа зүйлийг кат чамд сонгот бай залуу дүүмэн гэчээ одоо хөдөлмөрийн хийгээд ихэлчээ чамд байгаа бүгдэг кат чамд байгаа бүгдэг төл хөдөлмөрийнхөө төл өхөөс гараг залуу дүүмэн хөө хөө хөө